За энэ удаагийн хичээлээр би бас нэг хэд хэдэн мэхний хувилбаруудыг ялангуяа шилжсэн барьцсан дээрээс өөрөө яаж гарах уу, зөв үйл тойроод аваад тэндээсээ яаж дараачийн мэх хувилбар шилжих үү. Энэ эдэн мехийг одоо бас хийж үзүүлээ. Тэгээд юуны өмнө бас энэ мехийг хийж үзүүлэхийн өмнө чөлөөт бүх сонирхон суугаа дундартаа хичээлэгч нартаа бас хандаж хэлгээд бид нар бүхэн чөлөөт барилдаа гэдэг энэ спорт бол их маш онцлогтой спорт. Яг гэвэл хүнээс маш олон төрлийн бас авиас чадвар нөөц бололцоог бас шаардж идэг спорт. Тэгэхээр бид нар одоо өрсөлдөгчөө хожихын тулд маш их олон давуу талыг эзэмшсэн байх шаардлагатай байдаг. Жишээлбэл би өөрөө зөвхөн баруул авдаг мехтэй тэр ганцхан мехээрээ дэлхийн түвшинд очиж барилдана гэвэл энэ бас хөрөөсөл ойлголтоо. Яг гэвэл чөлөөт гэдэг нэршилтэй учраас хүн чөлөөтэй барилдахын тулд маш олон төрлийн одоо мэх техникийг эзэмшсэн байж дэлхийд бид нар пеналд олимпиад одоо медаль авах гэсэн зорилгыг үрдэх юм аа. Өнөөдөр бидний бас донд анзаардаг байгаа нэг дутагдал бол юу гэхээр зөвхөн өөрийнхөө бэлэг дээр орж ирчээ зөвхөн өөрийнхөө ганц нэг хийж чаддаг мехэн дээр ажиллаад бусад мехнүүд дээр ажиллахгүй өнгөрөөгд байх жишээ нь. Тэгэхээр энэ дээр нэг ийм ойлголтууд байдаг. Бэлэг дээр орж ирэл өөрийнхөө хийж сурсан мехийг их гоё хийгээл тэндээсээ их таашаал аваад би их сайн байна, би их болж байна гэж өөртөө дүгэл өгөөд байдаг. Яг эргээд тэмцээн дээр харахаар нөгөө 1-2 мехийг нь өрсөлдөгч бүх хорчоор хий зогсоол хожигдох магадлал их өндөрч эхлэв. Тэгэхээр бид нар өнөөдөр спортын сэтгэл зүй гэж бас ярих дуртай, өөртөө итгэлийг олж авах бас их өндөр түвшинд олж авах хэрэгтэй байдаг. Тэгэхээр бид нар энэ сэтгэл зүйгөө яаж бэлтэх вэ? Өөртөө яаж итгэх вэ гэдэг асуулт хамгийн том чухал. Тэгээд өөртөө итгэхийн тулд би мэдээж өрсөлдөж бөхөө хождог байх хэрэгтэй. Хожиж байж би өөрөө одоо болох юм байна гэж сэтгэлийг авдаг. Тэгэхээр хожихын тулд яах хэрэгтэй вэ? Би тухайн хүнийг хожих арга мехийг олон сурах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь бид нар өөрт байдаг 10 алдаа байх юм бол 10 алдаагаа нэг 2хан алдаан дээр ингэж багсаж авчих хэрэгтэй байдаг. Тэгэхгүй би 10 алдаатай байж өрсөлдөгчтэй байрлахаар би 10 алдааг нэг дор зэрэг хянах над боломж байхгүй. Тэгэхээр би хожигдох магадлал өндөр болно. Тийм учраас алдаагаа багсасаар хагаад нэгээс 2хан алдаан дээр төвшрүүд аваад ирэх юм бол би тэрийг хянаж болно. Хянаж болох юм чинь би оноо алдахгүй магадлал их өндөрч. За дээрэс нь өрсөлдөгчийг яаж хожих вэ? Мэдээж бид нар өрсөлдөгчийг хожихын тулд надад юу байна? Мэг л байх хэрэгтэй. Тэгэхээр нэг мэг 2 мехийг өрсөлдөгч бүхэн мэдээд явуулахгүй тохиолдолд энэ бол үнэхээр боломжгүй. Тэгэхээр би олон талын барьцсан дээрээс олон талын мэх техникийг эзэмшсэн байх шаардлагатай. Миний нэг юм болохгүй нөгөө мэх рүү орж идэг. Нөгөө мэх болохгүй дараачийн мэх рүү шилжиж идэг. Тэр мэн болохгүй өөр хууль руу шилжиж идэг гэдэг. Ингээд өрсөлдөгч бүхийг 1-2 байрлалаар тавгуутуулах биш 5 юм уу 6 төрлийн мэх техникээр довтлоход өрсөлдөгч бүх маань миний тэр 6-ыг хянаж чадах бол. Ингээд өрсөлдөгчийг би төрөлд оруулж чадсны хүчин оноох боломж надад 100% нэгдэж байгаа. Тийм болохоор миний өрсөлдөгчөө хожих зэвсэг юу вэ гэхээр тэр бол одоо миний эзэмшсэн мэх техник байдаг. Тэгэхээр энэ мэх техникийг бид нэр яаж олж авах вэ? Хэн нэг нэрээд надад маа гэдээ өгчихгүй. Энийг тухайн бэлтгэлдээ маш олон давтцны хүчин дээр энэ мэх минийх болдог. Тэгэхээр бид нар мехийг танихдаа эхлээд хараад за энэ мехийг бол би мэднэ гэж ярьж байна тийм. Мэднэ хараад харчингуудаа ингэж хийдэм бэ гэж мэдчихэж байгаа боловч чи энэ мехийг хийж чадахгүй гэхээр бас эргэлзээтэй. Би чадахгүй юм байна. Зүгээр нэг удаа хийж үзээд имитац хөдөлгөөн ингэж хийж үзэн гутаа болж байгаа санагдаж за одоо чи өрсөлдөгчдөр барилдаан тунд хийж үзээ гэхээр нөгөөтөн болох ба шүү дээ. Тэгэхээр нэг шинэ мехийг суулгахад нөгөө одоо хүүхдүүд маань яадаг вөхөр эхний нэг хэд удаа хийл маш хэвгүй байдаг. Надад энэ таарахгүй юм байна багшааш гэдэг. Энэ миний их мэх биш. Би энийг үл хийж чадахгүй ийм өрөөсгөл ойлголт. Хамгийн ихэнд мэх хийхэд тулгард ганц ерөөсөө одоо бэрхшээл энэ байдаг. Хийж үзэхээр 2-3 хийж үзэн гутаа энэ миний хүл авдаг стил биш байна гэдэг юм уу? Энэ надад их эвгүй байна гэж орхичдаг. Тэгэхээр бид нар альва шинэ юмыг таньж өөрийн хүн болгож хүлээж авахын тулд бол үнэхээр маш хүндрэлүүд тулгардаг. Шалгалт өгөхдөө бид нар эхний нэг өдөр бэлгэд хэцүү байдаг, 2 өдөр, 3 өдөр илүү хялбарчлаад хөнгөвчж ирдэг шиг мэх техник бол олон удаагийн давталтаар хүч орж идэг, хурд орж идэг, эв орж идэг, өөртөө хэтгэлтэй болж идэг. Тийм болохоор бид нар альва мехийг энэ надад таарахгүй юм байна. Энэ нь зөвхөн одоо тэр алдартай тамирчдын хийдэг мэх гэж ойлгохоос илүүтэйгээр
Энийг би хийж яаж сурах вэ гэдэг ойлголтын дээр бид анхаарлаа төвлөрүүлж чадах юм бол одоо бүх мэх техникүүд бидний хувьд бол энгийн хэлбэр юм аа. Энийг би хамгийн гол нь мэх заахынхаа өмнө чөлөөт бүх сонирхож байгаа, чөлөөт бүхөөр бас хичээлж байгаа, цаашдаа хичээлийг хүсэж байгаа хүмүүс та нараас энийг эхлээд толгойд аваад зорилгоо болгоод би энэ мэх техник эзэмшнэ гэж бас зорж бэлтгэлийг хийх хэрэгтэй. Тэгэхгүй бид нар өнөөдөр өөртөө зорилго тавиад үзэхэд өнгөрсөн жил би улсын аварга шалралт тэмцээн 5 дугаар байранд ордог тийм хэмжээтэй байсан. Жилийн дараа дахиад би 5 дугаар байранд зогсчихвол би бүтэн 1 жилийн хөдөлмөрийг зүгээр үр дүнгүй биеийн тамирыг хичээл болгож хувирсан байна гэж өөртөө дүгнэлт хийх. Яг гэвэл би жилээс ихэд жилд энэ спортоор хичээлж байгаануудаа ахиж явах хэрэгтэй, амжилт өсөж явах хэрэгтэй. Тэгэх юм бол миний хийж байгаа бэлтгэл мэх техникүүд үр дүнтэй хийж байгаа юм байна. Би их зөв явж байгаа юм гэсэн ийм одоо бодлыг өөртөө агуулж дараачийн ба шилжиж идэм аа. Тэгэхээр өнөөдөр энэ бүхөр хичээлж байгаа улсууд спортоор хичээлж байгаа тамирчид бас өөртөө бас дүгнэлтээ хийгээд өнгөрсөн жил би ямар байв, энэ жил би ямар байран дээр ингээ бас харьцуулаад нэг үзчих хэрэгтэй. Тэгэхээр миний бүтэн жилийн 365 хоногийн хийсэн хөдөлмөр урсгасан хөлс маань зөв байна уу буруу байна уу гэдгийг бас мэдэж бид нэр зорилготой мэх техникийг таандах юм бол бидний амжилт зүгээр цаг хугацааны асуудал юм аа гэж билгсэн. Бид нар чадахгүй юм байхгүй, хамгийн гол нь хийх хэрэгтэй, энийг сэтгэх хэрэгтэй, бас асууж ярилцаж хийх юм бол энэ маш их үр дүнтэй бидний амжилтын гол үндэс юм аа гэдгийг бас хэлж байгаад мэхэнд орё. Миний үзүүлэгч байгаа мэх бол би зүүн хөл толгой дотор тойрч авах мөхийг үзүүлээ. Энэ бол мэдээж нийтлэг хүн болгоно хийдэг хаад ихтэй. Зүүн хөл авчаад авсныхаа дараа бас тамирч маш их алдаа гаргадаг. Оноо болгож чаддаггүйгээр өрсөлдөгч мөхтөө боломж олох юм уу эсвэл барьцаа тавиад өөрөө эвгүй байдалд орох тийм боломжууд их гардаг. Тэгэхээр энэ дээр бас анхаарах хэдэн зүйлсийг бас ихлэ тайлбарж өгье. Түүнээс эхний явалтууд маш энгийн угаасаа зүүн хөлд би толгой дотор явна. Мэдээж шилжсэн барьснаас явж болно. Би гар бас энэ барьсан байдлаас явж болно. Мэдээж бидний хамгийн эхлээд сурах ёстой зүйл бол барьцны хувилбарууд байдаг. Тэгэхээр одоо би эхлээд зүүн хөл тойрхыг заа зүлчээ дараачийн мэхэн дээр дандаа барьсны хувилбарууд дээр би бас таагүй сонирхол гэж бодож байна. За мэдээ зүүн хөл авахд бол ийм барьснаас бол ихэнхдээ 2 баруун хүн шилжсэн барьснаас явахд их тохиромжтой. Тэгээ зүүн хөл тойроход бол хамгийн их гардаг алдаа болохоор би зүүн хөл тойрохын тулд би хүнтэй хайлт хойрхон суух хэрэгтэй байдаг. Хойрхон тойрч шиш. Тэгэхгүй бидний гол гаргадаг алдаа болохоор ийшээ ингэж хажуу тишээ хүнээсээ ингэж зүхтаж суугаад энэ дээр их алдаа гаргадаг. За жишээд би ингэж зүхтаж суугаад хөл авахаар маш эвгүй байлаар өөрийнэ. Хол суучгаад. Хол суухаар аянда би хүнээс хол ингэж суухаар энэ хөлд хүрэхийн тулд бие заавал ийш өгөх болдог. Тэгэхээр би энэ байдлаас өөрөө босч чадахгүй ингэ суучих юм уу? Өрсөлдөгчтэй юм даруулах байдлууд үүсэж байдаг. Ийм байдлууд үүсчдэг. Тийм болохоор аль бол хүндийг ойрхон суух хэрэгтэй байдаг. Явлаа. За дахиад энэ хамгийн гол нь энэ тойрч суугаад суулт их чухал байдаг. Энэ суулт их чухал. Яг бол манай тамирч болохоор энэ ингэ суултан дээр ингэ доош алдчихад байдаг. За энэс одоо хүлээж ишин. Энэ. За одоо энэ таад доош орохгүй яг байрал дээр суух юм бол энэ хүн дараад ч нэмэргүй одоо харуулъя. Энэ. Одоо эндээс би дамжаад очиад дараач мэх рүү хийж байна. За дахиад. Тэгэхээр энэ суултыг бас их сайн харах хэрэгтэй. Ингэж хол суулаа инглаараа өөрөө нарах өөрөө даруулна. За тэгэхээр аль бол хүнтэй ойрхон суун. Энэ суучихл. Одоо эндээсээ босоод дараач мэх рүү. За дараачийн нэг гаргадаг зүйл аваад явцад нэг гаргадаг алдаа болохоор сугаа авчдаггүй. Одоо би зүйл аваад сугаа ингээд онгорхоо орчих нөгөө талаас илүү тодорхой харагдана. За энэ гар ингээд орчдөг. Яг энэ гар ингээд суганд орчдөг. За ингэх юм бол одоо өрсөлдөгч мөхөөс над руу контр хариу мөхнүүд хэрдэг, хөмөрддөг. Намаа ингээд жийгээд энэ гарыг хөшдөг ингээд. Тэгэхээр зүйл толгой дотор юм уу баруун толгой дотор тойрч байгаа тохиолдолд энэ сугыг бас авчиж өгөх байдаг. Одоо харуулна. Энд гар оруулахгүй. Энэ юм наалтсан энэ дээрийг өсцсөн. Тэгээ толгой тонгоохгүй бараа. Толгой яг энэ дээрийг өссөн байд. Одоо би толгойд нэг толгойд дарна ямар ч юм байхгүй. Энд суг авчих боломж байхгүй. Суганд гар хий болохгүй. Одоо энэ миний давуу тал. Тэгэхээр ерөөсөө бид нэр хөл аавна гэхээр их анханасаа их тийм хайнг ороод ингэж оронгуудаараа энэ гар дандаа орж ирдэг.
Тэгэхээр ерөөсөө зүүл аваад оноо хамгийн гол боломж болохоор хөлдийг ойр хойш сууя. Суганд гар оруулахгүй. Энэ суг хавчаатай бай. Тэгээд толгой тонгоохгүй байх хэрэгтэй. Ингэхгүй хүндээ юм аа наалтцаар энэ ийм биш. Ингээд мөр гөслөө толгой энэ дээр. Тэгээд ерөөсөө ингээд сугаа хавчлаасаад ингээд. За эндээс бол мэдээж би босоход надад их хялбар байдаг энэ өдөрч ийгээд. Тэгээд дараа чинь хөршилж байна. За дахиад үзүүлээ. За тэгэхээр зүүл толгой дотор ялгаахгүй зүүн баруун толгой дотор дойроход яг л энэ одоо бас зарчмаар хөлийг авах юм бол өрсөлдөгч мэхээс өрсөлдөж мөхөөс надад ирж байгаа хариу үйлдэл мэхний оноох найдвар бол 100% байх юм аа. Тэгэхээр бид нэр аливаа мэх техникийг бол яг хийх ёстой тэр өнцөг хийх ёстой тэр одоо дарааллын дагуу хийгээ сурчих юм бол энэ миний хож. Тэгэхгүйгээр яг өөр тааламжтай хэлбэрээр хүмүүс хийх гээд байдаг. Нэг гоёор ингээл тий. Энэ бол бас яг өндөр зэрэгтэй тамирчны төвшөнд очиод ирэхээр бас болдгүй маа. Яалч байхгүй. Яамны бараггүй аваад бараггүй хөшөө суулгаад ингээл детачлаад ингээл явхад бол оноо 100 болохоос биш. Бидний зорилго юу гэвэл оноо. Бид нар хөл авах. Хөл авах зорилго юу гэдэг оноо авсан. За бидний мэдээж бид нар хөл аавна гэж ярьдаг. Хөл аавна гэж яриад байдаг. Гэтэл хөл авахын цаана зорилго нь юу вэ? Бид нар оноо авч өрсөлдөж байгаа ч. Тэгэхээр альва бид нар мэхний гүйцэтгэлийг оноо авсан хэмжээнд тултан 100% хийх ёстой. Тэгэхгүй бидний гардаг алдаа ихэр хөл төрөнгуудаа паузыг зогсчдаг. 1-2 гэдэг секунд алдгалт юм бол өрсөлдөгч өгтөө надад хариу мэх хийх боломжийг олгоод байдаг. Тэгэхээр би мехийг хийлээ тэнд ямар ч дасралтгүй хөдөлгөөнөөр өрсөлдөгчөө унах ёстой байдаг. Тэгээ бидний гардаг алдаа бол хөл ав гэхээр одоо техник давталтаа хүртэл ингээд паузад нэг ингээл болдог тий. Эсвэл оронгуудаа болдог. Үгүй энэ болохоор яг олон удаа бид нар ингээд дутуу давтаадаг тусам яг энэ тэр хийсэн давтамж маань бид нар суучдаг. Энээс цаашаа яах вэ гэдэг хөдөлгөөн айгу удаан 2-3 секундын дараа орж иж идэг. Тэгэхээр бид нар мэх техникийг бас ингэж давтмааргүй. Зүүгд авлаа, дэрлээ унгаалаа, оноог авч хөвтүүлээ, дараа нь шилжлээ. Баруун давхан баруунд авлаа, өрсөлдөж хамгааллаа, дараа нь хувилбар шилжлээ, унгаалаа, оноог авлаа. Энэ бол бидний яг төгс мэх эзэмших хувилбар юм байна. Тэгэхгүй техник давтахаар нэг ингэчээл эсвэл нэг ингэч болчиход байна. Энэ бол их өрөөсөл юм аа. Тэгэхээр энэ дээр их маш сайн анхаарч хийх хэрэгтэй шүү. Тэгээд зүүл авах хамгийн энгийн хэрнээ маш их үр дүнтэй саний авалт бол энэ зүүл авах мэхэ гэдэг бас хэлье. Дараачийн одоо үзүүлэх мэх техникийн хувилбар бол би зүгээр шилжсэн барьцнаас яаж одоо шилжсэн барьцыг салгаж өөртөө эвтэйхэн одоо байрлалыг авч өөртөө эвтэйхэн одоо тэр барьцыг олж авах вэ гэдэг бас үзүүлээ. Ягаад гэвэл бүхэнчлээд барилдаанд ялангуяа одоо Орос зүгийн одоо сургалттай бүхчүүд ялангуяа шилдэх одоо барьцнаас маш их мехийг хийдэг. Шилдсэн барьцнаас одоо их ноёдож барилдаж өрсөлдөж бүхий ядрадаг, цуцаадаг. Үнэхээр энэ барьцнаас харахад үнэхээр их тийм хэцүү. Тэгээ энэ шилдсэн барьцыг одоо задлаж өөрөө барьцаа сонгож авч барилдаж чадахгүй байгаа хүүхд залуучууд бол үндсэндээ хүнд эзлүүлээд эхний 3 минутын дээр ажиллах чадвар нь дуусаад хожигдолд хүргэдэг ийм бас аюултай барьц байдаг. Тэгэхээр энэ барьцыг бид нэр хэдэн бас хувилбараар задлаж болох нь уу? Хэдэн хувилбараар бас задлаад дараачийн барьцанд шилжиж болох нь уу гэдгийг бас одоо үзүүлэхийг зорьё. За хамгийн эхний байдлууд мэдээж баруун гар шилдэх. За шилдэлцсэн. Би тэр ийм л барьцанд орно. Тэгээд би энээс гарч чадахгүй. Энэ шилдэлсэн дараа. Энэ дээр ингээд толгоогоор оролдоод тахаар хүн бол ер нь их ингээд эвгүүцдэг, бие их чангалдаг. Тэгээ эндээс болоод хүний их тэнцвэрийг халддаг. Толгоогоор оролдох тусам янз бүрийн нэг ухаантай хүний хамгийн баригуцыг хаана байдаг вэ? Хүний хамгийн баригуцыг өсний эргүүлэг дээр байдаг чинь. Энэ дээр үнэхээр бэр байхгүй ингээд. Бүдүү зүгээр ингээд бариад авах юм бол энэ дээр маш их хүчтэй. Толгойн үзүүр дээрээс ингээд дарах юм бол мэдээж энд ямар ч бэр байхгүйгээр ингээд өрслөж мөхөө амархан цуцааж бодох. Эвгүй биеийн чангалуулаад дараачийн мэх рүү шилжиж болох боломжууд энд их байдаг. Тийм учраас дандаа хүмүүс шилдэж барилждаг. Тэгэхээр одоо би ингээд шилдүүлчих. Ингээд энэ дээр ингээд хөтлүүлээд ингээд наас цааш ингээд хийдэг. Хамгийн нэгдүгээр одоо шилдсэн барьцыг яаж салах вэ? За баруунгаа шилдсэн бай. Зөвхөн энэ гарын үзүүр дээрээс жоохон ийш татгараа.
Ингээд салчихна. За дахиад. Энэ статлаа, суглаа. Дараа чинь барьцаар шилжиж болж байгаа. За дахиад энэ шилднээр зөвхөн энэ гарын үзүүр дээр жоохон сална. Ийшээ зайлаа. Ингээ байж энэ гарын үзүүр дээрс бариад ийшээ салж татдаг. Ингээд татхад энэ хилцсэн байсан юм. Зөрөөд бид суглаж болно үрсэлтч. За дараа чи. За ингээ шилдээ дараачдаг. Яг хөөөр. Энэ гарсан дээр дараа энэ гараараа дотор талаас нь хагалцгаа өөрөө суглаж болдог. Ингэж дүллээ энэ сугдаа. Дахиад дотор талаас хагалаар энэ шилдсэн гарыг эндээс нь ингэ төвшөө. Өөрийнхөө мөрийг өнгөрөөч л асууд. Сугдаж болж байгаа. Дахиад шилдээ. Энэ. За дараа чи хөлбөр бол одоо дэлхийн дөрүүдийг аваад одоо бэс кодоко монд хөөдөг. За тэр шилдсэн үнийг бол шилдлээ. Сөгөөд өгсөн шүү дээ. Дахиад дохоос өгөөд шихлээ шилдэн дүнгээр доошоо дарахаар хүн дэше өндийн ягдээ өгч. Дахиад үзүүлээ. Шилдээ дарна дохоон доош нь бүр доошоо дарлаа өндийнх нь түрэн. Ийм боломжууд бас байдаг. За эсвэл ингээд үнэхээр шилдээд тавихгүй. За хин би мэдээж барилдааны төгсгөл битэр эсвэл би оноогоор хожиж яваа. Энэ хүнгээр нөө шилдээгээр ингээд ноёлдог те тавиулж чаддаггүй. Тийм бол энэ шилдсэн барьсан дээр ингээд энэ гараа тэглүү дарчдаг. Ийм байцаа. Тэгэхээр одоо би давуу энэ хүн бол давуу миний барьцыг тавиулж өгье. Байсаа эндээс энэ таад биш тонгоо татж өгнө. Эндээ дараа хоёроо барьж байгаа. За энэ зүүн талч. Ингээс сольж өгнө. Бас энэ зүүн гараараа бонд дээр давхгүй шилдээ өгсөн. Яа доош гэдэг. Ингэж татхаад өсөлтөд маш их. Одоо энэ хүн бол миний энд заавал тавьж байж дараа нь хилдэ шилждэг. Тийм учраас би юу их давуу татчих. Би ядахгүй энэ хүн ядах. Яа ингэ. Одоо ингэ татна. Татах дэш өндөг. Дэш өндөг. Эндээс зөвхөн хөөдөж. Дэш өндөг. Эндээс зөвхөн хөөдөж. Би доош нь дарлаа энэ өндөг. Ингээд тахтад хориг өндөг. За тэгэхээр шилдсэн барьцыг би хамгаалахыг одоо зааж олох шиг одоо өөрөө шилдсэн барьцнаас бас ямар одоо хөлбөрт шилжиж болох вэ гэдэг бас харуулъя. За одоо жишээ нь бид нар саяхан даваа хүн дэлхийн шалралт тэмцээн үзчихсэн баг. Гавь тамирч мандах нарангийн барилдаан хамгийн чухал барилдаан бол дэвжээний захайн барилдаан байсан. Тэгэхээр бид нар өнөөгийн дүрм өрсөлдөх ур чадвартай нийцүүлж дэвжээний захайн барилдааныг бас сайн хийж сурах бол одоо бас маш их шаардлагатай байдаг. Ягаад гэвэл өндөр зэрэгтэй тамирчид ерөнхийдөө дэвжээний голд одоо хоёр биенийг унгаж оноо аавна гэдэг бол бас маш их хүнд асуудал болсон. Ягаад гэвэл өндөр хөгжилд бөгөөд бас маш олон талаараа өөрсдөө мэдэрдэг учраас дэвжээний голд бол унаж чадах болсон. Тэгэхээр бид нэр хүнийг яаж дэвжээний захад аваачих уу? Дэвжээний зах дээр бас ямар барьцнаас ямар мэхээж бас өрсөлдөлтийг хожиж болох вэ гэсэн хувилбарыг бас сонгож авах их чухал байдаг. Тэгээд энэ дээр бол хамгийн түрүүнд энэ шилдэх барьцууд үнэхээр хамгийн их өрсөлдөгчийн өвөө байдалд оруулдаг. Маш олон талаар бас тэнцвэрийг алдуулж идэг, биеийг чангалуулж идэг. Тэгээд юмын их одоо төвдрөөг нь арилгаж идэг байдаг. Тэгэхээр шилдсэн барьцаас бол үргэлж шилдэнэхээр бид нэр зүгээр ингээд тавих биш. Ингээд тавилаа гэхэд энэ сууган юм онгорхоо биш. Тийм ээ. Шилдэнэхээр нэг юм хөнгөн ингээд нүдээд байхтай гол шүү дээ. Шилдэнэхээр яг хөө би өдөр шиг шилдэн дээр энэ суугыг хавчаатай байдаг энэ. Одоо энэ хүн суугад нь суудах боломж байхгүй. Яг энийг сайн хавчиж өгсөн байдаг. Тэгээд шилдэнэхээр бид нэр их холоос очиж ингээд шилдээд байдаг. Тэгээ энэ сууг жишээлбэл ийм хол байх юм бол би өрсөлдөгч бүхэд оноо алдах маш их магадлал өндөртэй. Тэгэхээр би шилдэх юм бол заавал
толгоогоо ойртуулж өгч энэ одоо шилжсэн байцаа шангаж өгдөг. Шилдлээр энд мөрөгдөг. Тэгээ дараачийн асуудал болохоор бид нэр шилдэн гутаа хол ингэ байгаад хэрэггүй. Шилдлээ аль болох би хүнтэй ойрхон байж байгаа. Ойрхон. Ингэж миний одоо мэх бол маш амжилттай болдог. Суг хавцын шилдэн тэгээ доош нь дарна. Энэ хүнийг хэдий сайн доош нь дарж чирж өгнө энэ тэдэн шинээр эсэргүүцлүүд дэше өндийдэг. Яг энэ боломжийг ашиглаж бид дараачийн өөрхөн шилжиж идэг. Тэгэхээр хүнийг ер нь хамгийн хэвгүй шангуулж болох барьцуул шилдэж болгодог. Тэгэхгүй гарын үзүүр дээрээс янз бүр болгоод хоёр тийш нь ингэхэд бие нэг чангалдаг хүмүүс мэдрээд ингэ тавиулаад байдаг. Толгоогоор оролцож байгаа тохиолдол үнээр хэцүү байдаг. Энэ барьцыг тавиулдаг. Тэгэхээр зөрж нөгөөтлөө шилддэг. Доошо тонгоо хорон толгойг нь уралчна. Одоо жишээлбэл би ер нь зүүн гараараа өрсөлдөж бүхийг бас шилддэг байсан. Баруун шилдээд авахт нь зүүн шилждэг. Зүүн шилдээд очоод доош толгой ингэж авахтнараа зүгээр толгой урагшаа. Маш энгийн. Дахиад баруун шилжлэхдээ ингэ энэ гараа авахт нь зүүн шилждэг. Ингээ түлхдэг. Өөдөөс түлхэхээр нь толгой урагшаа. Тэгээд баруун одоо шилжсэн байдлаар хүний ингэж дэвжээний зах руу ингэ төрж өгч байна. Бид нар дэвжээний зах руу шахна гэхээр гараараа түлхээд ингэж бодоод байдаг. Гараараа ингэнэ гэж бодоод. Үгүй би барьцаа авлаа, мөрөглөө доор хөлөөрөө түлхчихнаа. Хөл энэ хөл ингэ доор ингэж ажиллаж байдаг. Өнгөө. Одоо эндээс ямар мэхний хөлрүүд ирэхүүгээр би энэ дэвжээний зах шахна. Тэр энэ хүн гарахгүй санаас хүч өгнө. Тэрэндээ толгой оруулна. Тойрч болно. Нэг удаа толгой уургалчлаа. Тэгэхээр одоо дахиад толгой уурална удаа гэсэн бодол маань төрнө. Шахаж агаад духтарлаа өндийн. Одоо энэ дээр нь давхар авч болно. Аль эсвэл зүүн хүн бай. Зүүн зогсоо. Би шахана. Духтарлаа энэ духтруулахгүй гэдэг нь духтарлаа өндийн зүгээр. Яг түрүүчийн нөгөө нэг авдаг техникээр аваад хоногоо авна. Дахиад би одоо энэ шилжсэн байсаа дахиад шахаад байж итл би хөлд явна. Энэ хүн нэг толгоогоо оруулсан, нэг хөлөө алдсан. Тэр 2 метрж авцсан. Одоо яг үгээр би дахиад хөлд явна. Магадгүй дутуудах тийм боломж гардаг. Гэхдээ дутууч одоо иймэрхүү барилаад үүсдэг. Эндээс одоо яаж барилдах вэ? Би мэдээж одоо дивжээ цаана их ойрхон байгаа учраас дивжээрээ би шахаж барилдана. Энэ үнхээр. Заримдаа хажуу ингэж. Ингээ гараа уурлууд ийм барьц боломжууд гарчдаг, ийм боломжууд. Ийм байрлууд маш их гардаг. Тэгэхээр эндээс нэг маш их олон удаа хийгдсэн мэхээр энэ хөл дээр мордчдаг. Мордоод жоохон эндэж ийм байдал бий болно. Тэгээ би гараа суулж авдаг. Эргүүлж ин. Дахиад гар уулсан байлаа. Гараа суулж ингэж эргүүлж авна. Ингэж аваххээр тавихгүй. Тэр би гараа завд эргүүлдэг. Эргүүлээд ингээд гаргах явцдаа буцаад гоо энд нь хийдэг. Тэгээ энэ үлээж. Дахиад. Хөл гар уурлууллаа. Би нэг одоо ингэ. Тэгээ хоош ингэ суухтаа энэ үл ингэ авсан. Тэгээ дараачийн мөрөө шилж байгаа. Дахиад үзвэл. Яг ийм болон байрлууд маш их гардаг. Гарахгаа гардггүй гар уруулчаад хөмрөөд идэг тийм ээ. Энэ наа. Мөн шилжсэн барьснаас маш их доош нь ингэж чангааж барилдаг усуд байдаг. Би барьцаалаа бүр доош ширдэг. Хүмүүстээ дахиад доош ингэж ширээд ингэ. Аль болох ер нь барилдаж байгаа хүн дэвжэн дээр чөлөөтэй явж явах хэрэгтэй байдаг. Тэгэхгүй манайха ингээд зогсчтой ингээд бие чангалаад ингээд агуу тухайн барьцтай хэсэг чангана боснууд бүх юм чөлөөтэй. Амьсгал чөлөөтэй ийм явуулч чөлөөтэй хүний дандаа удирдчихэд ихнээс тааш. Аадан шилдээд ийш нь ингэж авах гал ийшээ перо татах гал. Одоо перо татах гэх мэхийг үзүүлээ. Энгийн хэрнээ
маш их одоо өндөр хувьтайгаар оноох боломжтой мэх байдаг. Тэгэхээр хамгийн сайн мэх юу вэ гэсэн асуулт бас гардаг. Тэгээд нэр бид нар бодоход хамгийн сайн мэх ямар нэг мэх бол нэг айхтар нислэлттэй унахаас илүүтэйгээр богино хугацаанд богино хүчээр оноо авах бол тэр хамгийн сайн мэх байт юм аа гэж. Тэгэхээр периодат мэх бол хамгийн бас миний бодлоор сайн мэх гэж боддог. Яг бол бага хүч зарцуулж бага хугацаанд өрсөлдөгчөөс оноо авах боломжтой энэ мэх байдаг. За периодат нь гэхээр манайхан заавал ингэж периодатал өөр ингэж тойрж гарч аавна гэж ойлгодог. Гар татчаар гарна гэхээр инхээр заавал ингэж гардаг усуд би. Гэхдээ гол зарчим нь ерөөсөө би гар период татлаа толгоо энд наах асуудал байдаг. Одоо үзүүлээ. Гар период татлаа зүгээр наа. Толгоогоор ингэж тойрж гарахаас илүү зүгээр инглээ. Зайг болоод би энийг ийш наах асуудал. Энийг татлаа зүгээр. Энд л ингэ наачна. Энэ ингээд одоо болоо. Миний оноо. Тэгэхгүй бид нар бодохдоо бол яг ард нь гарч болоод байна тийм ээ. Ингот тэр ийм олон ийм алхалт энэ хугацааг бол өрсөлдөж надад өгөхгүй. Тэгэхээр яг үгээр би бюро татлаа хөл доглоо татлаа зүгээр. Хамгийн энгийн хэрнээ их том бөхчүүд хэнд их бас оноо алддаг. Оноо алддаггүй мах маш их тийм төвлөрлийг дандаа алдаж бие чангаж идэг нөхөл энэ период татах нөхөд юм аа. Тэгэхээр энийг тамирчид хоёр талдаа бас их сайн хий сурах хэрэгтэй. Эндээс худлаа хөлд яв цаад үлд. Ингээд энэ бүр инхээр одоо энэ үл явах бүр амар болчих. Хөлд дохоод хөлөө татахт нь энэ дээр гараа авцраад зүгээр ингээд чэж эргүүлчих. Таад үзье. За энэ мэхэр бол маш олон удаа бас өрсөлдөгчдийг бас хунгааж мэх авч байсан. Тэгэхээр период татах мэх бол үнэхээр хамгийн бас боломжтой одоо мэх байт юм аа. Энийг хийж сурсан мэдэрснээр бол өөрт бол маш их тийм давуу талууд их үүсч идэг. Хүн гараа наашаа чөлөөтэй явуулж чадхаа байцдаг. Урд нь шилдээд надад эзэрхийлээдсэн бол 2-3 период татсан дараа бол надад ирж чадхаа байцдаг. Намайг эзэлж чадхаа байцдаг. Тэгэхээр нэгдүгээр хүний хөдөлгөөнийг зогсоодог, хоёрдугаар тийм надаас болгоомжлох сэтгэлийг төрүүлээд өгч. Тэгэхээр надад ирээд ноолоод байж чадахгүй. Эргээд надад их давуу байдал үүсч. Одоо гарны иргүүн дээр би өөрөө очиж барилна. Өөрөө очиж шилддэг тий. Өөрөө очиж барьдаг. Тэгэхээр бид нэр энэ дээр одоо бас нэг анхааруулж хэлэх зүйл юу гэхээр бид нар бүхэн чөлөөт барилдаанаар хичээл явцдаа хүн болгонд өөр өөрийн гэсэн давуу тал мэх техникүүд байдаг. Тэгэхээр бид нар тамирчин хүн бол бас аль болох олон мэх техник өөрөө сурах ёстой, тэрийг ажиглах ёстой, өөр юм болгож авах ёстой байдаг. Тэгэхээр бидний дунд л өрөөсөө ойлголт би түрүү ярианд хэлжсэн. Баруун хөл авах давхар амах гэдэг энэ зөвхөн одоо тэр хүний л мэх гэдэг ч юм уу нэг юм буруу дашаа ойлголтууд байдаг. Тийм биш ээ. Тэгэхээр бид нар бол амжилтанд хүрэхэд тулд маш олон мэх техникийг олон удаа давтсны хүчин давхар амах гэдэг юм уу тонгорох гэдэг мэхээр энэ амжилтанд хүрсэн байдаг. Тэгэхээр бид нар бол одоо багш нараас суралцсан маш олон юм бэ. Нэг багшд байхгүй чанар нөгөө багшд байдаг. Тэгэхээр багш болгоноос бид нар энэ олон эрдмийг өөртөө сайн зохицуулж чадах юм бол амжилт үзүүлэх магадлал тэдний шинэ өндөрсөн. Тэгэхгүйгээр энэ багш бол арай муу заана гэж бодно. Энэ багш нэг тийм гэдгээс илүүтэйгээр энэ багшд ямар давуу тал байгаа болоо гэдгийг би өөрөө олж харах хэрэгтэй. Тэгээд нэг хүний сургалт гэдэг юмыг бас бид нэр аль болох одоо үгүйсэх хэрэгтэй. Биднэрт надад ч сайн тал бай муу тал бай. Тэгэхээр бид нэр хүнд юм заахтаа өөрөө давуу талуудыг хэлж өгнө. Дутуу талыг бас хэлж өгнө. Би энэ дээр ажиллаж чадаагүй. Энэ дээр одоо нөхөр өсгөө байд юм уу? Одоо манай гоцхоо өднөр эндийг сайн байдаг. Тэрийг нь би гоцхоогоос юм уу өсгөөгөөс сурыг гэсэн дандаа тийм эргэлэлтэй. Ингэж бүтээлч байдлаар бид нар мэхэндээ хандаж чадах юм бол бидний одоо хүсэж байгаа тэр амжилт бол яг хажууханд байт юм аа гэж. За жоохон байж дахиад. Одоо заах байгаа одоо хувилбараа болохоор өрсөлдөж бүх над руу довтлоод буцаагшинд би ямар мэх их боломж байна вэ? Яг тэгвэл бид нар дандаа ингээд орж ирсэн хүмүүсийг хоосон буцаагаад байдаг. Хүмүүний хөлд орлоо буцахтаа ингээд маш их алдаатай буцдаг. Тэр бол бидний хувьд бол одоо оноо хамгийн том одоо боломжууд байдаг. Тэгэхээр энэ боломжн дээр бид нар бас яаж бие бэлэн байх хэрэгтэй. Тэгэхээр энэ маань мэдээж
бидний их зөв өрөөнөөс бас их шалтгаалдаг. Их зөв өрөө гэсэн. Тэгэхгүй би өрөө буруутаа дээр ингээд зогсчих за өрөө зогсчихлоо зоггүй над руу явлаа. Оноо авчихгүй буцахад би эргээд доошоо тонгоогоод авахсаар л энэ хүн барил авчих. Тэгэхээр би мэдээж хамгийн их зөв өрөөтэй байжгаад ороод буцахт нь довтоод буцахт нь одоо хариу мэхийг хийж оноо авахд бидний хамгийн том боломж үү. Тэгэхээр бид нар ерөөс анханасаа өргөтэй маш юутай анхааралтай ороод буцахт нь явна гэсэн сигналыг дандаа энд өгсөн байдаг. Одоо цонхоо баруул ороод явлаа буцахт нь довтол. Ягаад гэвэл энэ бидний нэг байгалийн хууль үүдэг тийм урагшаа харж явж байгаа хоошоо явж байгаагаа гүйцэд гарцаагүй. Тэгэхээр би урагшаа явж байна довтлогч бүх хоошоо ухарч идэг учраас миний хуурд хүч тесрэлтүүд өрсөлдөж хамаагүй байдаг юм а. Тэгэхээр яг ороод буцаж байгаа агшны дандаа одоо хариу мэхтэй буцааж яхаас одоо энэ ялангуяа өндөр зэрэгтэй тамирчин дэше гарч байгаа тамирчин энийг бол онцгой анхаарч бэлтгэл сургалтанд заавал оруулах хэрэгтэй. Тиймдээ бид нар дандаа бэлтгэлийн одоо өгөгдөж байгаа тэр дасгалыг дандаа төгссөн дасгалуудыг өгдөг. Хөл хамгаалалт хөл дээр ажиллаж байгаа хөл хамгааллаа дахиад шууд явах тийм ээ. Хөл хамгаалж ийлаа дохоо өглөө хөл хамгаалаа урагшаа явах гэдэг. Дандаа ийм төгссөн дасгалыг дандаа өгдөг. Тэгэхээр одоо бид нар өрөлтөө их зүг байлгаж өрсөлдөгч мөхийг одоо хариу мэхийг заавал хийнэ гэж. За одоо энэ хүн бол дахиад баруун улд явъя гэж бодъё. Хамгааллаа одоо буцахт нь дагаад очдөг. За одоо дахиад дохно дохтон дахиад очиж. Дахиад яг ийм боломж дандаа бидний одоо өндөр зэрэгтийн тамирчид гараад ирэхээр бид нар үлдсэн дэвжээний гол унах шатгаа байцдаг. Хоорондоо юм хийж чадхаас дандаа торгуулаар шийдгээд байдаг. Тэгэхээр бидний бас гол оноо салгах одоо барилааны хөлбөр яг саяны өрсөлдөгч дотоод буцах үйлдэл байна. Тэгээ энэ дээр дандаа энийг бид нар яаж хөвшүүлэх вэ гэхээр бэлтгэл дээр дандаа хамт бэлтгэл хийж байгаа тамирчтайгаа за чи хөлд яв. Явуулна, буцахт нь би зөрж дотоо шүүгэж дандаа ээлжиж ингэж хийгээд энийг бүр эндээ ингэж бүр суулгадаг. Тэгээд хөл дотоо явах юм бол би шууд явна шүү. Бүр рефлекс болгоод. Тэгэхгүйгээр нэг ганц нэг хийгээд хайчих юм мэдээж хөвшихгүй шүү дээ. Янз бүрийн байдлаар. За одоо энэ хүн намайг хөлд юм ямар нэгэн байдлаар довтлно. Довтлоход нь би хамгааллаа. Дослоо эрэхт нь. Юу хийхтэй гол нь хамгийн гол нь өрсөлдөгчийг буцах тэр момент акшныг л би мэдэх хэрэгтэй байдаг. Тэр мэдээж би орлоо. Одоо буцахтаар ухарж л буцна би. Ингэж харж буцахгүй нь тодорхой шүү дээ. Тэгэхээр ингэж буцахтаа би энэ дээр бол маш их боломжгүй саад нэг хүч муутай буцчих. Нэгдүгээрт энэ. За хоёрдугаарт бас анхаарах хэрэгтэй байна. Бид нар бас довтлоод одоо буцахтаа яаж аюулгүй буцах уу гэдгээ бас бодох хэрэгтэй байдаг. Нээлжиндүүд мэдээж ороод буцаж байгаа бохоос оноо аавна. Дараа чи ээлжинд би өөрөө довтлчоод буцахтаа би яаж боломжтой буцах вэ гэхээр бид нар одоо энийг үзүүлээ. Тэгээ би одоо өрсөлдөгч бүх рүү довтлоод дутуудахтаа ингэж утна. Толгоогоороо. Өрсөлдөгч бүгч явах боломж олохгүй. Зүйл тойрлоо буцтаа. Яг энэ хуучин өрөлтийн байдлаараа тэгэхээр толгоогоороо уулзаж утж байгаа. Тэгэхгүй манайха энэ гут ингэж уцаараа. Дээш ингэж гинэ. Энэ үү дандаа өрсөлдөгч бөхөд давуу талыг олгож идэг. Тийм болохоор би ямар нэгэн байдлаар хонготлаа буцахтаа дандаа. Эргээд довтлсон одоо тэр байрлал дээр очихдоо ерөөс яг тийм маш анхааралтай. Нэг дутууд ч дахиад эхэлнэ. Тэгэхгүй энэ гутаа эсвэл ингээд дутууд ингээд хайчдаг бие. Босч чадахгүй яач чадахгүй. Ингээд толгоогоо уруулаад юм уу дараачийн мэх техникэнд нь шилжээд бид нар оноо алдах магадлал хөндөрсөд байдаг. Тэгэхээр би одоо хөлд орлоо дутуудлаа. Дахиад эхнээс барьцаа авна. Тэгэхээр энэ дээр бол бас өндөр зэрэгтэй тамирчид бол маш их анхаарах. Одоо өнөөдрийн шгшаагийн бэлтгэл дээр ер нь энэ одоо адаптац болгон ороод буцахт нь довтлох энэ хуулиурууд дандаа хийгдэж байгаа. Нэгдүгээр дэвжээний захын барилдаа их хийгдэж байгаа. Хоёрдугаар саяны өрсөлдөгч бүх довтоод буцахад довтлох өөрөө довтлоо буцахтаа их анхааралтай буцах гэсэн ийм хуулиурууд маш их хийгдэж байгаа. Би шилжсэн тохиолдолд хүмүүс гар талалцдаг. Тэгэхээр гар талалж явах явцад би энэ барьцыг устгаж болдог юм. Нэг татаад яг гарын үзүүр дээрс ингэж. За дахиад гар таллаа доошо дарж явах явцад яг энэ гар дээр хүчтэй дараад өөрөө суугч болдог. Эргээ суугч шүү дээ. За дахиад гар таллаа
Өөр гарын үзүүдээс салгадаг. Эсвэл бүр ингээ алдчихдаг. Ингэждэг ийм болчдөг. Тэгэхээр энэ гарын үзүүдээс бариад энийг мултаад яг энэ дээр нь ингэж авчихдаг. Дахиад гараа талдуулсан. Энэ тавилаа энэ толгойтойгоо энэ. Тэгэхгүй ер нь гар талах юм их бол маш их бас хэцүү, хүнийг ядраадаг, маш эвгүй байдалд оруулдаг. Тийм учраас бид нэр эхнээсээ өгөхгүй байх. Өгсөн хойнууд мэдээж хурдан маш богино хугацаанд хурдан байрлал ас тавиулах хэрэгтэй. За үнэхээр алдаад доош нь дараад хүмүүс ингээ höөгд өгдөг. За ийм байдлууд үүсдэг. Тэгэхээр эндээс би бас ийм энийг хийж их олон намжсан. Ингээ гар далаа татхар энэ төр урдуур нь тосч суугаад хөлийн тойрч авдаг. Дахиад үзлээ. Гар талаллаа. Би гараа татна. Тэгэхээр энэ хүн бас намайг татна. Гараа татлаа. Тэрэндээ. За дахиад. Гараа айл болох ингээ тойруудаа татчихдаг. Ийш нь. Гадна тал руугаа. Тэгэхээр энэ хүн бол энийг тавихгүй гэж энэ гартаа хамт ийшээ явдаг. Тэгэхэд энэ хөл орж идэг. За сайн барь. Татлаа. За энэ үл үнэхээр гар талсан барьснаас бол хамгийн бас хялбар өрсөлдөгч бүхэл нэг тийм мэдрэмж өгөхгүйгээр хөл авчих юм маш их тийм мөргөн одоо боломжтой байна. Энэ дээр бол суугтаагаас гол юм нэг анхаарах хэрэгтэй. Суугтаа зүү суух хэрэгтэй. Тэгэхгүй бол доороо ингэ суусгууд айруулчихна бэ. Тэгэхээр татаад босоош. Энэ гарыг сайн ийш татаад өөрөө тийшээ суудаг тийм. Энэ хөлийг хашиж, нөгөө хөлийг бас хашиж суудаг. Гар татлаа энэ хөлийг ингээ хашихтаа тийшээ сууж байгаа. Энэ мэхийг бол маш олон удаа бас оноо авч ирсэн. Гэхдээ тэр болгон тамирчид хийгээд харагддаггүй. Тэгэхдээ энэ мэхийг бол бас заавал сурсан байх шаардлагатай шүү. Хүндийн дөөс зайлаад өөрийнхөө байсан орон дээр хүнийг авчир сууч. Энд хүнээ унагадаг. Тэгэхээр мэдээж энэ гар талцсан бол миний энэ гарыг тавихгүй л гэж үзэж байгаа. Ингээд татгаар тавихгүй гэдэг. Тэгэхээр миний энэ гартаа хамт бие энэ хажууд шөгчдөг. Тэр энэ хүчийг ашиглаад тийж суучдаг. Гараа талдууллаа. Тавихгүй. Энэ тэр энэ гарын энэ татаанд их учир байна гэдгийг бас анхаарч байна. За одоогийн мэдээж үзүүлж байгаа барьц маань юу вөхөр хав дөрвөн золох барьцыг би бас үзүүлмээр санагдаж байна. Ягаад гэвэл хав дөрвөн золох барьц маань манай үндэсний бас спорт үндэсний бүхтэй маань их холбоотой. Манай үндэсний бүхэл маш их хав дөрвөн золож барилдаа. Гадны бүхчүүдийн бас их аваагүй мэдрэмжний их барьц байдаг. Тэгэхээр ялангуяа бид нар Ираны бүхчүүд, Оросын бүхчүүдтэй барилдууд золоод авахудад үнэхээр энэ барьцыг тавиулах гэж бас ядан зүтгэдэг. Үнэхээр энэ барьцаас их имээдэг. Энэ бол бас Монгол хүнд байдаг бас өөрийнх нь бие онцлог уламж ирсэн одоо мэхтэйнхийн одоо тийм өв юм байгаа. Тэгэхээр бид нар хав дөрвөн барьц маань одоо ямар бас ашигтай вэ гэх юм бол бид нар үнэхээр одоо би оноогоор хожиж яваа цаг дуусах төгссөн байдаг. Тэгээ энэ үед одоо хамгаалтын хамгийн том найдвар болж ирдэг. Энэ барьцыг олж барьсан тохиолдолд энэ өрсөлдөгч бүх маань хав дөрвөн барьснаас гарах гэж зүхтаана. Тэрийг мэдээж тавихгүй хэсэг зовооно. Энэ явцад бол үнэхээр тэр тамирчин маань сэтгэл зүйр өвчдөг. Цаг дуусгаад байдаг, хожигдож явдаг. Тэгээ барьцан тавьж өгдөггүй. Тэгээд энэ хүмүүсийн өрсөлдөгч бүхий төвдөрлөг их гаргаж байдаг. Дараачийн нэг ашигтай тал юу гэхээр хав дөрвөн барьцыг бариад авахд эхний ээлжинд өөрийнхөө барилдаа нэг задлж өрнүүлж өгч бас бие тавируулж өгч болно. Эхлээд барилдаа өрнөхгүй хийн цэнэд бас ингээ жоохон сандралтай байгаад байгаа юм бол хав дөрвөн барьцыг бас золгож аваад тэрнээс өөрсдөө тэр бэргийг гаргаж ирдэг. Тэндээс бас юу их бас боломжийг бодож сэтгэж идэг. Тийм болохоор маш их тийм давуу талтай өрсөлдөж бөхөөс бол мэдээж биднээс илүү энд ажиллаг учраас биднэрт бол одоо тийж ирээдүйн аюулууд маш бага байдаг. Тэгэхээр хав дөрвөн барьцмаар үнэхээр одоо бидний хувьд бол одоо хамгийн ашигтай бас байрлал хамгийн ашигтай барьц юм аа. Тэгэхээр энэ одоо барьцыг эндээс юм хийж сурахыг бол манай бүхэр хичээлж байгаа дуунаар заавал сурах хэрэгтэй. Яг гэвэл энэ бол надад маш их олон хожлыг авчрах хэрэгтэй. Маш их олон хамгаалтын найдвар тулсан үед үнэхээр хийх юм олдохгүй тохиолдол хүмүүс энэ барьцаар бас барьж ийм хамгаалтын найдвараа 100% болоод ийм барьцаа. Тэгэхээр урд нь одоо хав дөрвөн золсон барьцан дээрээс би тонгорхон мэхий, гарт дээрх мэхий үзүүлсэн бол одоо энэ удаа бас хав дөрвөн золсон барьцан дээрээс алгадах одоо мэхийг үзүүлье. Яг гэвэл энэ мэхээр би бас олон удаа дэлхийн бүхчүүдийг бас дээш нь харуулж ирсэн. Тэгээд энэ бол бас
бэлтгэл дээр ууггүй давтсны хүчинд бас энэ мэхийг бас эзэмсэн гэж бас хэлмээр байна. За баруун талаараа бид хавд руу ч золгоно. Тэгээд ийм барьцтай байдаг. Эндээс бид нар маш Монгол үндэсний бүхөр хичээллээд энэ сайн Монгол бүгчүүд бид нар бол их сайн босгож чаддаг тийм. Тонгорох гээд ийшээ босгодог. За тэгэхээр ингээд тонгороод ийшээ босгохаар 2 удаа босгочаар энэ хүн бол бусгаанд явахгүй гэж бие чангаж үлддэг байхгүй. Босгоход их энэ дахин дээр энэ гар ирдэг. Тэгээд алгатгад бол хамгийн сайн хийх энэ гарын барьцыг сайн ингэ сөхөж өгдөг. Энэ. Тэгэхээр ингэж авчирч өгдөг. Тэгэхгүй тэр сөхөлт яг энэ гарыг сайн сөхөх хэрэгтэй байдаг бүр ингэж хөндөрүүлж. Тэгэхээр энэ хүнийг ийм хөвтсөн байдлыг би дээш өвгний дээр наваад ирэхээр энд өгсөн нэг юм өөр нэг хүндийн төв байх болчихдог. Их хөнгөн болоод ирж. Энийг сөхөхгүйгээр жоохон дээшээ ингээд энэ бүкс юм хоторхоод ийм байхад энэ хүнийг унаж чадах. Тэгэхээр энэ бүксний өчнөө дээшээ байдаг. Энэ энэний дараа дахин хөнгөн болдог. Сөхтөө алгатлаа. Дахиад жон голоос авч. Нэг босгоно те. Босголаа. Одоо сөхлөө. Тэгэхээр энэ хамгийн гол хүн унаад байгаа шалтгаан нь юу гэхээр бид нар хүн бол аргашаа ингэж гიშгэж чаддаг. Ингэж нугалж чаддаг те. Яг 45 градусаар бидний өвдөг ийшээ нугалж болдоггүй ингэж. Тэгэхээр яг тэр хүчийн дагуулж тэр чихт нь энэ хүнийг хазаалгаж өгдөг. Энэ рүү нугалж чадахгүй байгаас рүү. Энэ рүү. За дахиад үзье дараа. Басмаа. Тэгэхээр хүн бол маш амархан одоо дээшээ хараад байгааг нь нэгдүгээрт энийг сөгснөр хөндөрүүлж өгдөг. Хоёрдугаар яг энэ 45 градус 90 градус ингээд байхад яг энэ голын 45 градус руу ийшээ энэ гарын хүч өвүүлж ийшээ тавьчихсан. Тэгжээж энэ мөх маань яг 100 амжилттай болдог. Маас тамирч тийхтэй яг энэ ухааны нь болохгүй хойш дараад. Тэр хүн ингээд ухраад яваад тах боломжтой. Тэнцвэр болоод. Энэ чихтүүд тийм тэнцвэр болох хугацаа байхгүй. Тэр хамгийн гол чухал нь гарын энэ хийж өгөх. Яг тонгорч байгаа сөхөөд энэ үлцүүл дээр. За сая би бүхэнчлээд барилдааны мэх техникээс өөрийнхөө хэмжээнд бас судалсан мэх техникээс бас дүүнэртээ хичээл сонирхож байгаа хүмүүстээ бас үзүүлэхийг зорилоо. Үнэхээр бүхэн чөлөөт барилдаан гэдэг үнэхээр агуу спортоо судлах, шинжлэх, сурах маш их байдаг. Тэгэхээр бид нар хэдийн хэмжээний бас судлаач байна, хэдийн хэмжээний бас энэ дур хүсэл байна. Тэр хэмжээгээр энэ мэх техникийг бас эзэмсэж өөртөө бас сурахыг хүсэж агуулж амжилтанд хүрэхийг зорддог. Тэгэхээр цаашдаа бүхэнчлээд барилдаанаар хичээлж байгаа хүмүүстээ зориулаад хэлэхэд бол ер нь бид нар маш их юм судлаач байх хэрэгтэй гэдэг юм аа. Маш их олон юмыг судлах хэрэгтэй байдаг. Маш их дур хүсэл байх хэрэгтэй маа. Үнэхээр бүхэнчлээд барилдаан гэдэг энэ сайхан спортод бас би сэтгэлээ зориулж энд одоо бас чин одоо хүсэлтэй, чин ирмэлцэлтэй хийж байгаа юм доо тууштай хандаж чадах юм бол хэдий сурах юм олон байсан чи захаас наваад дарж аваад хийгээд байгаа. Үнэхээр нэг өдөр үдээ сурцсан байдаг юм аа. Тэгээд маш их олон хүүхдүүд бүхэнчлээд барилдаанаар хичээллэж бас өндөр зэрэгтэй тамирчид болж төв дэлхийн аваргууд болно гэдэг би итгэлтэй байна. Тэгээд бид нар бас мөрөөдлийн тухай бид нар ярьдаг. Өнөөдөр бид нар гэгээн бас хүсэл мөрөөдөлтөй байдаг. Чөлөөт бүхэр хичээж байгаа хүүхд болон олимпийн аварга болно гэж мөрөөдөд зорж энэ спортоор хичээлэх хэрэгтэй. Өнөөдөр дөнгөж бүхийн секцэнд орж байгаа хүүхд би өөрийгөө олимпийн аварга болно гэж мөрөөдөхөд үнэхээр хэцүү санагдавч энэ бол боломжтой зүйл юм аа. Яг гэвэл нэг юм жишээ байдаг. Анх Бурхны ном үзэж байгаа 6 настай хүүхэд өөрийгөө бурхан болно гэж бодоход үнэхээр ичвэртэй санагдавч тэр 20 жил ном үзсийн дараа би өөрийгөө бурхан болно эрдэнэтэй гэхэд бол үнэхээр цаг хугацааны асуудал байдаг. Тэгэхээр дөнгөж бүхэн секцэнд орж байгаа хүүхэд өөрийгөө олимпийн аварга болно гэж бодоход хэцүү боловч 15 жил хичээсний дараа 10 жил хичээсний дараа олимпийн аварга болно гэдэг бол зүгээр нэг шатны дараа гიშгэд гарчаар ийм боломж үнэхээр байдаг юм аа. Тэгэхээр бид нар бүх юм бас цаг хугацаатай уралдаж идэг, цаг хугацаагаар бүх хэмжигдэж идэг. Жохом энэ цаг хугацааг бид нар их зөв оногчтой ашиглаж үр бүтээлтэй бэлтгэл сургалт хийж чадах юм бол биднэрт бол одоо Монгол хүнд ялангуяа үзүүлж чадахгүй амжилт гэж байхгүй. Тэгээд спорт сонирхчдод өнөөдөр амжилт хүсье. Баярлалаа. За өнөөдөр телевизэд суугаас бүхэнчлээд барилдааны сонирхдаг сонирхчдоо
болон хичээлж байгаа хүмүүстээ бас өөрийнхөө хийж хамжилтсан мэхнүүдээс хийж үзүүлээ. Тэгээд хэн чөлөөд барилдаан гэдэг нь өөрөө одоо англиар National Freestyle Wrestling гэж байгаа. Тэгээд freestyle гэдэг нь ер нь гайлуулт чөлөөтэй барилдах хэвээр. Тэгээд чөлөөт барилдаан гэдэг нь элдв хорсон дөрвөн багтай. Одоо хамгийн хүнийг унгаж болох ямар арга техник вэ? Тэргээр хүнийг унгахад зориулсан юм барилдаан байдаг. Тийм учраас маш олон төрлийн одоо мэх техник, байршлыг одоо тухайн хичээлээс шаарддаг. Тийм учраас тохиолдож болох хэд хэдэн барилдааны одоо тийм юунуудаас байрлалуудаас тодорхой мэхнүүдийг үзүүлээ. Эхний ээлжинд би толгой ууруулах барилдааны бас нэг техник хэсгээс сонирхуулъя гэж бодож байна. Ягаад гэвэл одоо ялангуяа багжингийн тамирчдад бол маш их тохиолддог, элбэг тохиолддог юм барьц. Тэгээ эндээс бас төдийлөн оноо авч чадахгүйгаа харагдаг. Би ч гэсэн өөрөө энэ барьцан дээр нэлээд олон жил ажилласан боловч бас өөрийнхөө сансан хэмжээд үртүүд сурч чадаагүй. Тэ бас өөрийнхөө тодорхой хэмжээд сурсан мэхнээсээ бас хүүхд залуучууд болон сонирхчтой хийж үзүүлье. За мэдээж чөлөөтгөө хамгийн ер нь барилдаан бол хөл авах байдаг. Тэгээд мэдээж тэр хөл авахыг хамгаалж иж толгой ууруулах гэсэн яг энэ барьцыг олж авдаг. Тэгэхээр энэ барьцыг бүгдээр ихлэ харцгаая. Одоо ийм барьцууд барилдааны ер нь 30-40% ерөнхийдөө их тохиолддог. Өндөр зэрэглэлийн тамирчид нэгнийхөө хөлийг нэг барилдааны туршвал 5-6 удаа авна гэдэг бас ховор тохиолдол. Тийм учраас дандаа ийм дутуу явсан хамгаалсан байрлал ийм барьцууд тохиолддог. Тэгэхээр эндээс миний гол зорилго бол энэ хүний ард гаш нэг оноогоо одоогийн дөрмөд 2 оноо авах зорилготой. Тийм учраас одоо тэр мэхний хөлбөрөд яаж хийх вэ гэдгийг та харуулъя. Би бол урд нь ингэж хийдэг байсан. Ингээд энэ тодорхой барьцыг авахаар энэ хүн миний энэ хойшоо тойрч гарахыг хэрмэлцдэг. Тойрно. Тэгэхээр Монгол бүхий гар ачих мэх байдаг. Тэрийг одоо яг энэ тойрсон хөдөлгөөнд дээр суурлуулж өгөөд ийдэг. Тойрсон. Энэ мэхний гол одоо хийх үзүүлэлт нь миний энэ тал руу сайн тойрж өгдөг хүн. Би дагаж тойрдог. Энэ хөлийг энд сайн гიშгүүлж өгөх хэрэгтэй байдаг. Одоо яг энэ гიშгэлтийг хараач байгаа. За. Энэ хөлийн гიშг ийшээ гიშсэн гიშгэлтийг сайн анзаарч харж байгаа хэрэгтэй. За. Тэгээд энэ мэхийг хамгийн төгсгийн тулд энэ тохоог сайн ингэж батчихсан байх хэрэгтэй байдаг. Ийшээ хөлд энэ тавилаа. Энэ мөр жоон доош оруулах. Мөр доош орж ингэж сайн ингэж оруулж өгнө. За за. Хорлоо. Энэ бүр ингэж орж байна. Хэрвээ жоох эндээс ингэж юм бол гар энэ хөлд гүрэхгүй. Тийм учраас энэ. За тэгэхээр энэ ажил юу вэ? Толгой урганы хамгийн ихний түгээмэл барьц. Эндээс бол би ийшээ тойрч гарахыг зүтгэн. Энэ хүн бол миний ард гарах юм энэ байрлалаас зугтыг тэмүүлж. За би одоо дараагийн нэг байрлалыг үзүүлээ. Тэр одоо энэ хүн ийшээ тойроод би ийшээ тойроод тахаар бол нэг тойрог үүснэ. Энэ хүчийг дагуулад энэ ирүүний барьцыг ийшээ түхээ ард маа. За энэ мэхийг хийхэд бол хамгийн гол энэ толгой уурсан барьц ийшээс ингэж өгсөн. Энэ ирүүн дээр барьц марий. Энэ хүүг тойрлоо ийшээ. Яг энэ хөдөлгөөн дээр. Тойрсон хөдөлгөөнд энэ тойрсон юм хүчийн дагуулж тийш нэг зохиж ард гарч. За дахиад. За энэ бол маш их тохиолддог барьц. За дахиад яг толгой уруулан дээр би 3 юм үзүүлээ. Нэгдүгürt нь гаргачлаа. Нэгдүгürt нь ийшээ ингэ зохиж ард нь гарсан. За дараачийн нэг үзүүл бохор. За мэдээж энэ саяны хийсэн эхнийхээ эсрэг хөлбөрийг бас үзүүлж болдог. Ийшээ ингээд зохихоор хүн мэдээж мэдрэнгуудаа нөгөө тийш ингэ зүтгэдэг. За дахиад харуулъя. Би ийшээ ингэ зоглоо. Нүүцтэй. Буцаагаад ирүүнээс нэг татаад нөгөө тийш дөрөгч. Би ийшээ ингэ зохино. Тэгэхээр энэ зохиог энэ хүн бол мэдэрнэ. Тийм ээ? Энэ зохиог мэдрэл. За
Тэгэхээр энэ толгуур нь ийм явуулсан гардаг. Ийм хөлийн шигтэй. Тэгэхээр энийг энэ толгоорлооны саний тойрог сурахын тулд хүүхдүүд ийм хөнгөвчсөн дасгал хийх хэрэгтэй байдаг. Эхлээ хийж байна. Дөрүүлсэн байж байгаа. Ийм дөрүүлсэн байж. Тэгэхээр шүрийн дугаар ийм байна. Энэ дасгал өөрөө саяны мэхийг хурдтай холж тойроход маш тийм дөхөө тийм болгож өгдөг. Тэгэхээр энэ мэдээж хөдөлгөөн юм шиг боловч энэ мэхний 80% саяны юм тойрс үлдээд байна шүү дээ. ийм бүдийн шилжилт хөдөлгөөн хамгийн чухал. За дараагийн миний үзүүлэгч байгаа мэх болохоор хав дөрвөлжин зодсон барьцнаас мэх үзүүлэн ягаад би энэ мөхийг заавал онцлоод байна нөхөр. Ер нь бид нэр тэвлэхийн олон улсад барилдалтаа Монголын өв уламжилт үндэсний бүхий барилдааны бас хэв загвараас ашиглаж барилдах юм бол гадны өндөр зэрэгтэй тамирчид бол энэ мэх техникийг бол эзэмшээгүй дээрс их мэдрээгүй байдаг. Тийм болохоор амархан унаж оноо алдах магадлал маш өндөр байдаг. Энийг бол би олон бас барилдалтаа нөлөө олон тэмцээн дээр хийж баталсан байгаа. Тэгээд энийг бас цааш хичээлж байгаа залуучууд маань маш их сайхан анхаарч үндэсний хав золох гэсэн юм барьцнаасаа сайн барилдаж сурах юм бол өндөр амжилт бас үзүүлэх боломжтой гэж хэлмээрээ. Тэгээд эндээс яг өөрийнхөө хийдэг байсан нэг мөхийг бас үзүүлэх болж байна. Тэгэхээр бид нар энэ хав дөрвөлжин золох барьцууд ерөөсөө маш их илүү тохиолддог. Тэгээд хөлд ороход нь тосч аваад энэ барьцыг авдаг. Тэгээд ерөөсөө шууд эндээс өөрөө ингэж сугадаад энэ барьцыг авчдаг. Тэгээд эндээс илүү тохиолддог юм бид нар ингээд өөдөөс тулалддаг ингээ. Тэгэхээр яг ихэнхдээ гардаг түгээмэл алдаад энэ хөл ингэж нугалахгүйгээр ингээд юм тэгшин тавьсан байдлыг ашиглаж өгдөг. Одоо ингээд тулахаар энэ хүний хөл ингээд ийм болцсон шүү дээ. Энийг ашигладаг. Өөдөөс нь туллаа хүн өөдөөс түлхлээ. Дотоор нь ингэж тоогдоод 3 оноо авдаг. Энэ бол одоо хамгийн түгээмэл би маш олон өрсөлдөгчийг оноо авч байсан. Тэгээд зоонд нь шахаж өгдөг үнэ. Тэгэхээр өөдөөс ингээд хүч нөгөө хүний өрсөлдөгчийг хүч нааш үйлчлдэг юм. За энэ яг энэ зогсолтыг л анхаарч байдаг. Хэрвээ энэ зогсолт ийм байх юм бол бас нэг төдөд оновчтой болдог яагаад гэвэл энэ хөлийг ийш ингээд шилжүүлдэг учраас одоо ингэж зогсооцсон болохоор энэ хөлийг ийшээ алхуулахгүй тулд би энэ гарыг сунгаж татаад энэ дээр энэ гарыг ингэж өгдөг. Түлхлээ хүмүүс түлхлээ энэ. Хэрвээ саяны тохиолдолд хүн энэ хөлийг уушаа ингэж гисчихэл юм бол нэг амжилтгүй болно. Тэгэхээр энэ хөлийг гисгүүлэхгүй тулд энэ дохоог ийш нь сунгаад гэж ингэж тийм бол нэг амжилттай болно. За дахиад үзүүлээ. Энэ ийм зогсолтой. Энийг урдаа тавьчихна үү. Ийм байхад би шингээд унахгүй арай. Энэ хөл ингээд над тут цаад байна. Тэгээ энэ хөл ингээд аавна шүү. Тэгэхээр миний мөхөөс гол зорилго энэ хөлийг хоош нь гიშгүүлээд биеийн жингээр энэ хөл дээр нөгөөлөх асуудал. Одоо энэ биеийн жингээр өгцөн ба. Инх юм бол мэх 100% болно. Тэгээ хамгийн гол энэ дохоогоо сайн татчих хэрэгтэй. Энэ татна. За дахиад үзүүлээ. Ингээд зоод нь шахаж өгнө. За өөдөөсний хүчийг за энэ мэх бол харахад ингээд нэг юм хүн амархан унаад байгаа юм шиг боловч энэ бол яг тодорхой нөхцөл төр бол яг ингэж хөдөө ингэ шиг өөдөөс төлөж байгаа хүчийн үйлчлэлийг ингээд тааруулж юм бол маш хялбар өрсөлдөгчөөс оноо авч цааш нь цэвэр дарах тийм боломжтой мөхний хөлбөр байгаамаа. Нэг хахта бэр шахт. Ер нь одоо бүхэн чөлөөд барилдаан гэдэг бол мэдээж нэг талдаас хүчний спорт боловч нөгөө талаас маш их ур чадвар шаардсан спорт. Тэр юу гэж ихээр би эхлээд нь өрсөлдөж мэдрэх хэрэгтэй. Над руу түлхэж гин үү, болж гин үү? Яг түлхлээдэй гэж мэдэрсэн дээр нь би энэ хүчийг дагуулж энийг хийх. Тэр энэ хооронд энийг яаж сурахгүйгээр бид нар маш олон давцсны үндсэн дээр яг энэ мэдрэмжийг өөрөө болгож авдаг. Одоо ингээд эхний ээлжинд би ингээд хүнд хийлээ. Хийнгуут чинь би энэ зайг мэдрэхгүй хүн унахгүй. Тэгэхээр бид нар би чадахгүй юм байна. Энэ зөвхөн Наранбаатарын хийдэг ч мэгч гэдэг юм уу тэгж олж ерөөсө болохгүй. Ягаад гэвэл альва ямиг хийхэд маш хүнд байдаг. Саад бэрхшээлтэй тулгардаг тий. Тэрийг уйггүй хичээлсэн даван туусны хүчин дээр энэ мэх өөрөө болж. Түүнээс одоо өнөөдөр бүхэн жилд барилдаанд хичээлж байгаа
хүмүүсийн хийж байгаа мэхнүүд бол тэр хүн онцгойдоо хийгээд байгаа зүйл биш. Яг бол энийг тэр хүн олон дахин давтсны хүчин дээр өөрийн бодсонд л энэ амжилт байна. Тэгэхээр бид нэр альва зүйлийг маш их олон давтаж өөрийн болгож чадах юм бол тэр хэмжээгээр амжилт ирнэ гэсэн үг тийм. За дараагийн миний үзүүлж байгаа мэх бол мэдээж бүхэнчлээд барилдааны хамгийн түгээмэл барилдан хөл авах мөх гэдэг. Тэгээд би баруун хөл толгой гадуур авах мөхийг бас хийж үзүүлээ. Тэгээд энэ мөхийг онцлогтой ягаад гэвэл бидний ерөөсө хамгийн дөрөнд барилдад баруун өрөөдөө баруун гадуур авдаг, зүүн толгой дотор авдаг. Энэ ерөөсө ийм бичигтэйгээр хууль үүдэг ингэх хэрэгтэй гэдэг шиг. Тэрэн шиг би яг өөрийн авч хивснээр би одоо та хүн сонирхолтой. Ягаад гэвэл баруун хөл авна гэдэг бол хүн болгон өөр өөрийн арга барцлаар, өөр өөрийн барьцнаас, өөр өөрийн байрлалаас энэ хөлийг авдаг. Миний одоо баруун хөл авдаг мэх бол бас арай өөр. Энэний хийхийн тулд эхлээд бас суур ойлголтыг бас бүх залууч өгмөр санагдаж байгаа. Ягаад гэвэл энэ дээр хүүхдүүд энэ мөхийг заахаар хөлийн гიშгэлээсээ эхлээд их алдаагаа гаргаад ирдэг. Тэгээ бид нэр хамгийн түрүүнд бүхэнчлээд барилдаанд хичээж байгаа юу сурах ёстой вэ гэхээр хамгийн түрүүнд зөв үрд сурах ёстой гэдэг. Тэгэхээр одоо ингээд хичээж байгаа хүүхдүүдийг харахад анханаас нь анх шатны сургалтын дээр зөв үрэлтийг заагаагүй улмаас их буруу үрж ихснээс болоод энэ техник ерөөс амжилттай үүсэж чаддаг. За жишээл одоо үрэлтийн буруу хэдүүд чинь ийм өрөөтэй хүүхдүүд ийм хол ингэсэн зогсож байдаг тийм ээ. Эсвэл дээшээ ингэсэн ийм нуруу ингэсэн зогсож байдаг. Бид нар өөрөө ийм өрөөнөөс би ингэж доош өрөөд явах өөрийгөө хориод ерөөс явж болтгүй. Ийм өрөөнөөс болохоор би эндээс ингэ эсрэлт авахгүй ерөөсөө ಈ богинохон зайд ингэж өвдөлдөг. Энэ байдлаас болоод яг тухайн одоо өөрсдөө чи хөл хөвч чадахгүй юм алдаанууд гардаг. Тэгэхээр бид хамгийн ихний зөв үрд хэрэгтэй. Зөв үрд гэдэг өөрөө юу байдаг вэ? Миний урд хөлийн өсвөний харалтаа хойд хөлийн үлмээ байх хэрэгтэй. Хөлтөө мөрний хэмжээний зайтай. Тэгээ доош ийм сууж. Энэ хоёрын хооронд яг 90 градусын ийм байж ивэл өөрөлт зөв сууж байдаг. Энэ яг энэ дээр манайх бол ингэжтэй нэг хэвчээ ингэжтэй ийм буруу үрдүүдүүд ерөөсөө альва мехтийг гүйцэтгэхэд хамгийн том саад болдог. Тэгэхээр хамгийн зөв өрн гэдэг нь бид дээр ингэ сууж өгдөг. Хаашаа шингэсэн өрөө алдахгүй байна. Энийг бол би зөв харахгүйгээр байрлал ингэ өөрчлөлтөөс энэ байрлууд ингэ өөрчлөгдөхгүйгээр ингэ зайнууд ингэ шиг. Энэ үр ингэ олон давтсных. Тэгэхээр мэдээж өмнөөс орж ирсэн ийм өрөөний дасгалууд их цай хийх. Хоошоо урагшаа хоошоо гэдэг. Тэгэхээр яг энэ хэмжээ яг хэвээр алдчих. Энэ хамгийн чухал. Энийг бас тийм ихтэйс болсон. Би бол хөлрөгөө харахгүй шүү дээ. Миний энэ зай алдаж өгөх юм байхгүй. Ийшээ ингэлээ. Ингэдэн ингэсэн чинь. Тэр энэ бол хөл авах техник болон ерөөсөө бүхэнчлэн хамгийн чухал суурь бол өрөлт. За энэ өрөлтөөс бол хөл авах гэдэг бол хамгийн салбар зүгээр. За энэ баруун өрөлт. За баруун өрч. За миний өрөлтүүд яг ийм өрөлт байна. Энэ хамгийн түгээмэл тохиолдог барьцууд энэ шиг. Энэ баруун гар шилжсэн, зүүн гар энэ дагсан барьцууд хин. За эндээс одоо баруун толгой гадуур авна. Орхон юм ингээд жоохон намсгийсэн доош суут гэж үдээ. Тэгээд энэ хойно тавьсан хөл ийшээ энэ хөлийн бүр ийш ингэ сайн гიშиж өгвөл энэ хооронд зайг болох хэрэгтэй тийм. Толгой юм байралт. Дараа нь ийшээ энэ барьц шилжлээ. Энэ давхраа болгоод энэ. За одоо зөв хурдтай хийж үзүүлье. Тэр хөлийн гişэд хойдлын энэ хойно тавьсан хөл ийш ирэх хэрэгтэй. Манайхны хийдэг алд болохоор урдаа тавьсан хөлөө урагшаа ингэх. Гэж хөдөлгөөний энэ далаас миний энэ хүчний энэ ханалт үүсэж байгаа юм. Эндээс цааш миний үйл урагшаа явахгүй шүү дээ. Хойд хөлүүд бүр тийш тэмүүлж өгч ийм том атаа. Тэгэхээр нөгөө ухарж байгаа хүнийг урагшаа харж байгаа бүүст нь хуйл шүү дээ. Тийм болохоор яг тэр энээс ашиглаад энэ зүүн хөлийн энэ хойдлын энэ сайн төсөлт өгч дээ. Ийм. Одоо би саяны урд хөл хэрвээ алхах юм бол ямар алдаа гардаг гэдэг үзүүлээ. Чи урд хөл авахад баруун авна шүү дээ. Зүгээр л энэ. Яг л ингээд очоо ийш тулгцэг баг. Өөдөөс бүр тавьчих. За одоо чи энэ хөлөө зүүд авах хөл одоо. Одоо ийш юм. За би үзүүл. Одоо наа зохион шүү дээ ийш зохиор заа. Ийм тулцтай. Тулцтай. Ийш зохион унахгүй яг юу. Аяа ингээд орсон мөн нөгөө зохиолд байгаа.
логикнээс сургалтыг амархан хялбархан. Тэгэхээр бид нар явахдаа хүн гэж өрөөлдөж явдаггүй шүү дээ. Ингэж явдаггүй тий. Заавал гар ингэ зурж явдаг шин. Тэгэхээр эндээс бол би одоо ингэ явж зурж явж тий. Энэ өөр ингэ хөд авах юм. Явдлаа. Зоошоо суугаад гар хөд зурж явж байна. Энэ тас. Тэгэхгүй анхнаасаа ингэ суулахгүй хөл амд нэг сандраад ингэжтэй. Тэгээ хүний наад нөгөө тоош унаа авчихдээ. Тэгээд нэгэнд ингэ суудсан алдааг засахын тулд 2-3 жил нүдээс засахгүй тохиолдол байгаа. Өнөөдөр бид нар нууцш анх шатны сургалт жоохон буруу тавигдсны улмаас гişээ удаа гарч иж байгаа өндөр зэрэгтэй тамирчид бэлдэж байгаа тамирчдыг яг энэ суур алдааг засгаад хугацаагаа алдаг. Анх шатны юм буруу тавигдсан. Тэрийг засахад одоо яг ийм сургалт руу ороод ирдэг. Уг нь тактик боловсруулад нөгөө тамирчдыг хожно гэсэн төлөвлөгөөр орох байтал тэрийгэ болоод эргээд энэ сургалт руу ороод ирэхээр үнэндээ бид хугацаа алдаг. Тэгэхээр анханасаа энэ сургалтыг зөв тавиад явчих юм бол яг өндөр зэрэгтэй ингээд улсаар болоодсэн тамирчин дээр бол дараагийн ийм тактикуудыг заагаа авчих юм бол цаг очих боломжтой. За. Хаш. Энд яваа. Уцаад ингэж алхалт өгдөг байхгүй. За, хатгаар. Би энэ ингэ орлоо. Уцаад энэ хойд энэ ийш хатгаа. Хаашаа. Тэгэхгүй зарим нь хойдод алхаж зүгээр ингэж явах тогшоод байна. Тийм биш. Ингэсэн тул ийш ингэж. Дараагийн үзүүлэгч байгаа мэх бол одоо хонгод мэх байгаа. Тэгээд би 2007 оны дэлхийн аврах шалралт тэмцээнд одоо хагас гişээ барилдаанд Белорусын бүхий Резван Гаживыг одоо хонгод мэхээр оноо авч иж миний бас ялтад өрсөн хамгийн том энэ үзүүлбэр. Тэгээд энэ мэхий бас дүнэртаа спорт сонирхчдаа бас сонирхол гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь бас л бид нэр тохиолдол хамгийн гол байцууд бас энэ байдаг. Энэ баруун гар шилжсэн, зүүн гар дарсан байц. Одоо эндээс би баруун үд ингэж алдаж аваад тахаар хүмүүсүүд ерөнхийдөө ихний мэдчихдэг байхгүй. За энэ хүн бол миний баруун үдийг яг гадуур алдаж авах гээд байна гэд энд нь суудсан байгаа байхгүй. Тэгээд би шингээ баруун үдийг алдлаад авцсан. За дараа нь одоо яг ийм хүлээлт надаас үүссэн байдаг. гэж баруун шүү. Тийм. Одоо ингэж аавна гэд энэ гарыг тосох гэдэг. Яг энэ сэтгэлзүүдээр нь тоглоод энд баруун авчих юм. Энэ хонгот. За энэний гол хүчин зүйл нь ялгаа байхгүй. Энэ хөлийг сайн харчих хэрэгтэй гэдэг. Тийш нэ. За баруун. Ийшээ саныг доктор нарах гэх. Ингээд доктор нь тэгээ энэ дээр хүн өндөд. Буцаад гэдэгт нь ийм хөлөө тань гал. Зүүн хөлөө. Нэг докторлаа өндөөлөө. Тэгээ хамгийн гол энэ байтал та энд бас. Та ийм байх юм бол би энд хүмүүрүүлнэ. Ингээд хариу мөхөнд орно. Тийм учраас ингэж авах юм бол энэ наалцууд наа. Ямар ч хариу мөх байхгүй. Эндээс дэш гад өргөн өргүүлэхгүй доошоо бүтгэн. Энд дээр дөрөв дээр зохиод ард гарч. Тэгээ манайхан эндээс их гаццсан харагдж ид ингээд орчингуудаа ингээд яах вэ гэдэг ингээд нөгөөд нь хөдөө ингээд энд ингээд хутгацсан ингээд гацаад идэг. Энд дээрээс энэ толгоогоо ийш нэргүүдээд энэ гараар нуруунд дээр наалгахад энэ өөрөө юм. Энэ их чухал байдаг. Энэ дээр нөгөө нэг жоо дотоо сурчингуудаа яг хамгаалтанд ороод ингээд хүн ингээд бүр ингээд сандраад ийшээ шунаж болдгоо ийм байдал орж. Тэгэхээр энэ гар суулганд энийг ашиглах хэрэгтэй. Оцооч наацаа цаатын гараа цаатын гараа гэж. Энэ үү? Болно л та. Гол нь энэ гар үү. Яг л энэ хүн тонгоогод идэхгүй наа хөмөрхгүйд унгахад чинь яг энэ хүчин татаж дагуулаад энэ хамгаалсан тохиолдож байна тий. Нэг үргэлжлэх юм бол ерөөсөө нэг дутаад байна. Ийм л байлгүй. Энэ дээрээс хөдөө алах. Доктор та өндөд. Энэ гар энэ дээр. За энэ дээр одоо ингээд зарим уян хүн ундгүй байхгүй хонгодод орохоор одоо хослоо ингээд. Биш гэдэг. Энэ хойш үнэн.
Эдийн гут нь хойш нь даа. Тонгоох юм бол ингээ аваа юу? Бүр ингээ тонгоосчих юм бол даалан дээр нь зохиол ардаа гаш унагаа. Тэгэхгүй бол бас болохгүй. Тэгэхээр ингэж орсон би хүнийг мэдэх юм шүү дээ. Одоо ингээд гидийгээд их юм бол ийш нь. Тонгоогоо дах юм бол ийш нь. Тэ. Цаашаа ингээд зогтсон шүү дээ. Ийм 3 тохиолдол гарч болно хамгийн түгээмэл тохиолдол. Яг саяны энэ хонгоц орсон. Тэгэхээр энэ баруул алдахгүй хүмүүс энд тосоод. Тэгвэл нэнийгээ болоод нэг юм. Тэгэхээр өрсөлдөгч бүр төөрчж байгаа. Тэгэхээр баруун ингээд таац. Ингэхнүүдийг л ингэ очиж. Тэгээ энэ хоёрын хооронд өрсөлдөгч бүгдөө эргэлзүүлж байгаа. Яач магадгүй. Энэ өөр миний одоо хамгийн том давуу тал байна. Хамгийн том. Тэгэхгүй ганцхан баруун давдаг бол Занбазар намайг хамгаалж штэ. Тодорхой. Баруун анхнуудыг тэмдэг юм чи. Ингэх чинь үл хэлдэг ш. Энэ өөрөө бүхэнчлээд барилдааны одоо хамгийн сонгодог хувилбарууд байдаг. Бид нар зөвхөн нэг юм бодож өрсөлдөр очих юм бол энэ төдийлөн амжилтанд хүрэхгүй. Ягаад гэвэл маш олон жил энэ тамирчин бас энэ байранд ажилласан байна. Айлд. Би ч одоо дэлхийн аварга пенальт хүрхэнд одоо 15-6 жил ажилласан байгаад өрсөлдөгч бүхэн яг тэмдэг ажилласан байна. Тэгэхээр энэний ухааныг давж харах хамгийн чухал. Тэрний юу гэхээр ийм хувилбаруудаар гарна. Дандаа сайн ийм хуурс хувилбар. Тэгэхээр би бүхэнчлээд барилдааны хичээлжил байгаа бол бүх мэх техникийг сурсан байх хэрэгтэй. Сурсан. Тэгэхгүй би энийг чаддаггүй маа гэж хаях бол ерөөсөө маш буруу. Тэгэхээр бүхэнчлээд барилдаан гэдэг бол зөвхөн өөрийн онцлог ганц нэг мэхээр барилдах биш. Бусад мэх техник бүгдийг хийж чаддаг. Тэрэнд нь бэлтгэл техник давж байгаа бүхтээ бас унаж. Тэгжиж унахаар надад ямар мэдрэмж төрж जैन тэрийг би нэгт мэднэ. Би яг хийхээр ямар мэдрэмж төрж जैन тэрийг би өөрөө мэднэ. Ийм дөрвөн бүх мөхийг хийгээд сураад ингээд ирэхээр хүний юмд унахаа шүү хүний мэх. Яг л ингэх чинь мэдэрдэг. Ийшээ торч чинь би мэдэрдэг. Тэгэхээр энэ өөрөө мэх таталтын хамгийн чухал хэсэг байна. Тэгээ бид нар энийг анзаарах өнгөрөөд байгаа байхгүй. Би зүүл би нэг жоохон чаддгүй маа. Наад жоохон эвгүй байт ингээд орхитой. Энэ бол маш буруу. Хүн хамгийн эвгүй байгаа зүйлийг эхлээд барьж авчих хэрэгтэй. Сурцсан юмыг би хааштай гарахгүй сурцсан юм чинь тэгээд авчихна. Нөгөө шин юмыг сурж өөрийнхөө тэр эвгүй байгаа юм гаргах хэрэгтэй. Ингээд ирэх юм бол би миний алдаа нэг нэгэ багсаж эхэлчих. Зүйлийг авчвал эндээс ингэж ажиллана. Толгоо оруулчих юм бол би ингэн золгооноос ингэж барилдана. Шилтэнээс ингэж барилдана ингээд бүхэнчлээд барилдаа маш олон байрлалаас сурах нь хамгийн чухал өндөр амжилт үзүүлэх шалтж байгаа. Түүнээс зөвхөн ганцхан зологдог, зөвхөн ганцхан баруун давдаг, зөвхөн зайнаас ингээд өндөр амжилтанд хүрэх гэдэг маш хэцүү. Тийм болохоор энэ болгоныг сурган төлөө төгс залуучууд сайн одоо хөдөлмөрлөх хэрэгтэй байна гэж хэлмээр байна. Дараагийн нэг түгээмэл тохиолддог мэхүүд давхар амах мэх байдаг. Тэгээ давхар амах мэхүүд үндсэндээ дөрөвний баруун хөл гадуур авах нэгнийтэй маш ойролцоо. Ягаад гэвэл хөлийн гişгдүүд яг тэр зарчмаар явагдана. Гарын гарцууд даам биш яг давхар явж байгаараа ялгаатай. Бусдаар бүх одоо мэхний өөр барьц алхах яг адилхан байдаг. Одоо яг дөрөвний түгээмэл барьснаасаа хэлдэг. Энэ барьснаас хамгийн гол нь хүйтэй явахын тулд энэ өрсөлдөгчээс сайн одоо тэнцвэрийг алдуулж ингэж эвгүй болохын тулд доош нь шилдэг гараад өгдөг. Одоо эндээс мэдээж ингэ даруулаад авахын тулд өрсөлдөгч бүтэш өндийдэг. Энэ хооронд би давхар амт хэвээр байдаг. Шилдлээ энэ өрөөний гişг энэ гişг энэ таасны зөв яг адил хэвээрээ. Энэ гарыг энд байсан бол одоо яг энэ дэр хөлж давхар амт. Эндээс давхар амган бол хамгийн дөрөв бид дээшээ босвол хамгийн одоо ачаад ашигтай байдаг. Тэр үзүүл шилдэ дээш босчих. Ялангуяа солонгос гэдэг юм байна. Тэгэхээр шилдэ дээш босоо. Бүгд оноогоор өмсдөө. Энэ яг л нэгэнт бид энэ хүнийг өргөн гаргасан бол энэ одоо над 4 оноо шүү дээ. Тэнд бол ийш нь эргүүлэл энэ үл ингэж
За дахиад үзье те. Бүрдөөний шилтлээ өндийлөө. За эндээс хүн эндээс би ингэж орчих юм бол завраад наваа шидчихдэг нөө. Энэ юунаас болж байгаа нэхэр энэ хоорондын зай гарцсан болохоор ийм болцохоор яваад. Ийм байх юм бол навраад нэх байдгүй. Ингэж юм даа. Тэгэхээр орхон бол дандаа толгой дээш юм. Дээшээ байсан. Заримдаа одоо эндээс хүн дээшээ өрхийг мэдээ дээшээ зайлдаг. Гараад нэг оноо. Тэр яг давхар хамаад хурж явах явцад энэ бүхөөс одоо дээшээ гарах нь уу хажуу тишээ зайлах нь мэдэж авсан. Тэрд нь тохируулаад тэр барилдааны дараагийн байрыг шилжиж. Тэгэхгүй би ингэж ерөөсө даахгүй шингэсээр хагаад оноо галчих болохгүй. Заримдаа мэхний эсэргүүцлээс болоод мэхний гүйцэд 80% дээр очиж болно шүү дээ. Яг ингэж дотоод тийм энэ байрлал ашиглаад уршиг дараач юм байна. Шилжиж. Дараагийн нэг мэх бол гарт ирэх мэх байгаа. Тэгээд гарт ирэх мэх бол маш их одоо давуу тал ихтэй. Ягаад гэвэл өрсөлдөгч мөхөө хүнд байдалд ороод цаашлах юм 4 оноо аваад цэвэр дарах тийм ээ. Ийм маш ачааллтай. Энийг мөн бас халдварлуулсан золсон барьцнаас хийгээд байх тохиромжтой байдаг. Энэ талаар одоо үзүүлээ. Гарт ирэх мехний хамгийн чухал болохоор одоо баруун бодсон байгаа энэ баруун хөлийг энэ одоо өрсөлдөгчийн баруун хөлийг яг хажуу тавих хэрэгтэй. Манайхан болохоор хийхэд энэ ийш нь ингэж гадагш нь тавьдаг, эсвэл дутуу тавьдаг тийм. Эсвэл бүр энд тавьдаг. Ийм гişгдлийн азаанаас болоод мэх айгүй буруу болдог. Тийм болохоор хамгийн чухал юм ерөөсөө энэ хөлийг баруун хөлийг хажууд тавих. Дараагийн гол юм болохоор энэ баруун гар үрсаа ингэж мөрөөр орж ирэх хэрэгтэй. Ихтэй хүмүүс ихтэй ингэж хийгээд. Ингээд дараалчаад ингэж хийх юм бол ингээд дарчдаг. Ингэж даруулахын тулд энэ гарыг бүр сайн ингэж хоолоор гойж байна. Бүрийн энэ хамгийн чухал. Тэгээд гар хөлний энэ үдмэх зэрэг хараа. Тийм үү? Алхлаа гар савна. Энэ их чухал үдм байна. Саяны хоёр хөдөлгөөний дараагаар юу гэх юм хоошиг номорч номорч өгстэй дараа. Тэгэхгүй ингэж оронгот ингээд энэ номрохгүй байх юм бол бас ингээд унах магадлал өндөртэй. Хэдий шинэ номорч өгнө, тэд шинэ энэ эргэлттэй. Тэгэхээр үндсэндээ яг гарт ирэх нь 4 хэсгээс бүрдээд байгаа. Нэг нь хөл гიშгтэй. Хөл гიშг нь арс ингэ сайн ингэж өгнө. Номор нь дараа нь хөлний эргэл хараа. Энэ дөрөв нэхнээс яг гарт иргээ яг төгс болж байгаа. Тэгээд дараагийн юм болохоор игсэн ингэж гарт иргсэн энэ гарыг сайн хавчиж өгөөд. Ингээд аа. За дахиад одоо нэг үзүүлээ. Эндээ хөл хажууд гიშгдэг нэ.